энийхээ эрийг нь салгаагүй байх юм. Тэгээд яаж? Ер нь эмч нар маань ингэ салгаад ерөөсөө нэр нэг удаа гэхгүй ингэ хэрэглээд хаях хэвээр. Ёо. Ёо. Бид салах байсан байна. Одоо энийг хайна. Одоо энэ угаасан боорчнуудаа ингээд нэг юм савн тэгээд тагтай савн тэгээд одоо энэ дээрээс 2 литр ус хийсэн байгаа юм дотор. Тэгээд энэ нэгдүгээр ууснлаа хийн 2 литрт 10 грамыг хийн гэсэн үг. Тэгээд нэгдүгээр ууснлаа нэг 10 минут энэ төр байлгачаад тэгээд хоёрдугаар ууснлаа нэг цаг маг байлгадаг. Хоёрдугаар ууснал нь болохоор бас арай өөр бодис хийдэг. Тийм ингээд болоод нөгөө нэг чөтгөр нөгөө нэг одоо илүү төтөө шөөс хүмүүс оруулж авсан тэр юм байна. Одоо нөгөө нэг хүн маань бүтэн ундуулахтаа орсон болохоор сэрэгтэй нөгөө одоо ам зэлгүүрт нь байгаа нөгөө шүүс хүмүүсийг оруулж авсан тийм юм байна. Нэг хэлэхэд мартчихвч. Тэгээ нөгөө өчтөр миний угаасан багачнууд тэгээд ер нь нэлээ их багч байна. Чи одоо би танаас хэрхэн уудлахыг харуулъя заяа. За энэ багч авлаа. Энэ хайч байна. Ийм үгүй. Нэг дараад. Нэг алдчих. Яшаа тараад шилнэ тийм ярьсан байна. Тэгээ бид тэр одоо хичээлдээ гарах гэж байна. Нэгээс хичээлдээ. Тэгээ сонгоны харах нь уучраас жоох нэг гарна. Шилнэ зүй үүж харцаагүй тэрэг. Чаа. Стих яа. Добре. Би зүрх ихсэн. Үгүй. Надад бол хэлэх амар сонирхолтой юм байна. Өчтөр нэг юм хараа. Хоёул хөлөл ингэж басан шүү. Би ч бас хүний найз хүн шүү дээ. Гэлч мэрлээ та. Яа тий. Би бичлэг хийж авах шүү. Би танаас үзүүлэх бас гоё зураг бас байгаа. Би хийцээж болох энийг. Наад чи марыг жил мөлийн дараа. За. Гоё чихэр вэ. Чихэр өгсөн байлаа. Let's ta баярлалаа. Бас Жокопей байна. Бид энэ нөхцөлний хатан хичээлд авах гэж ирсэн байна. Тэгсэн чинь шишээлт гинти хүргэл хийгээд.
юм байна. Сая миний юу их гэдэг байгаа ойлгож байгаа. Одоо чи хаана хийж хичээлд орно? Хичээл рүү авч явах юм байна. Өрөөний ширэн чим өсөрдөж гэнэ. Hello. Би дахиад ажил дээр байна. Өнөөдөр чи өдрөлөө татах хаа. Тэгээд ажил дээр өдрийг нь хоногч байна. Өнөөдөр 3 хүнтэй орхон доо жоохон 3 хүнтэй хоног болж байгаа ажил ихтэй. Тэгээ өнөөдөр гайг бахах. Тэгээд би өнөөдөр дахиад нөгөө нэг хийдэг юмудаа их гэж байна. Одоо багж гэж байна. Би сая нэг буруу юм санамсаргүй хийчихлээ. Ингээ юм 3 коны хушуу байсан хгүй энэ жижиг кон. Тэгээд энэ угаалтурын нүх байгаа шүү дээ. Тэрүүгээр нэг нь унчихлаа. Нөгөө би яг 60 кг юм шиг амар бантаас харагддаг юм шүү дээ. За одоо дараагийн хийх юм бол би өнөөдөр амар ирч хүчтэй байгаа гэх юм. Стихигээ ичи. Тэр тэнд хатаасан байгаа халааднуудыг нөгөө нэг багаж уудлсан шигээ уудлана. Нөгөө хагалгаан дээр өмсөгдөг халааднууд учраас тэгээд шарик хийн заяа. Шарик гэдэг нь юу вэ гэхээр ийм маалаар ийм хийнэ гэсэн үг. Тэгээ маал нь болохоор ийм одоо уртаараа хуйлсан маал байгаа заяа. Энэ дотор тэрийг болохоор ингэж хайчлаад ийм дөрвөлжин болгоод тэгээ нуглаад мушгаад ер нь л тэгж хийдэг ийм маал байгаа гэсэн үг юм. Тэгээ ер нь бол ажилласаа хамгийн дургу хийх юм гэж надаас асуувал шарик хийх. Бишэлнээс намаа нэр тэгсэн чи ингээд миний өмнөх хөшлөг ингээд амар урт би ингээд юм ярьсан байгаад тэрийг үзчихэд нэт чи ингээд удаа ингээд юм ярихлаар амар уутгартай байна гэж л ингээд тэгсэн. Гэтэ ялчгүй миний өмнөх хөшлөг бол амар уутгартай болсон. Тэрийг өөрөө ч мэдчихэж байгаа. Угаасаа би мэдчихэж байгаа. Бишэлд амар уулзаг амар удцсан санагдаад цавг нь өчтөр л уулзсан юмсаа. Өнөөдөр манайх нөгөө зүрхний 2 сэдв ингээд шахаад орсон болохоор өнөөдөр хичээлгүй байсан. Өнөөдөр мишэлтэй огт уулзсангүй. Бид хоёр бол яг 7 хоногийн 7 өдөр уулздаг байхгүй юу? Тэгээ маргааш өглөө мишэл ирнэ. Би харин цагийн дараа хийчихлээ. Хамгийн гоё нь өнөөдөр тусал байхгүй. Тэр амар гоё юм. Тэйгээ хайн. Яа. Одоо юу болох гээд байна вэ гэхээр үнэхээр аимшигтэй мэдээ. Өнөөдөр бол нэгдэх өдөр 5 сарын 26-ны өдөр ёо өсөс. Үнэхээр аимшигтэй мэдээ байна надад. Би өглөө өчтөр ажил дээр хоноод өглөө ээлжнээсээ буусан. Тэгсэн чинь одоо ингэ хичээл дээр гимтлийн хичээл дээр бидэд ингээд яаралтай дээр хонхоор дижүүлж хонхоор болсон за 7 хоногт 2 удаа. Тэгээд өнөөдөр гэрэл орсон. Хамгийн ихний өдрөө би хонхоор ирсэн байна. Би даазар өвшөлтэй ангийнхантайгаа ингээс тавуулаа гарах өнөдөр. Тийм байна да. Тэгээ маргаас бас ажил дээр хороно. Ер нь жоохон хэцүү 7 хоног болох юм шиг байна. За бүгд хавтасч би арай эрт ирчлээ. Бисаа орж ирээд энэ локерны дээр нэг ийм юм харагдсаахгүй юу? Ийм оюутны үнэмлэх. Тэгээд энэ арай минийх биш байгаа даа гэд аваад харсан чинь минийх л байна. Тэгээд өглөө энд юу орсохгүй юу? Цэрэнцэх гэмтэл 2 орсохгүй. Тэгээд 11 баруун гэж тарчаад тэгээд гэрт очиж би усанд орчоод юм мэдчихээд туснараас хэлчихэд тэгээд би амар их юм өөрч явах болохоор дүүгийнхаа цүнхийг
бууж авсан. Амар багтаамжтай тэгээд амар эвтэйхэн цүнх байна. Тэгээд нэг тийм хөө байна да. Ямар ч тач оюутны үнэмлэх боллоо. Би нэг алга болгосон гэдгийг ч мэдээгүй явж. Ана яац юм бэ? Амар алгаж байгаа гэж. За бид нөгөө хонох юм дээр имлэг дээр ирсэн. Тэгээд ирээд хамгийн ихний ажлаа аваад яваад сууж байна. Самбай хийж байна. Энэ нөгөө нь яг миний ажил дээр хийдэг юу шаарг. Гэтэ яриа цэвэрхэн яг бэлдсэн ингээд байж димэ. Ингээд энд яг 10 шиг байгаа. Тэгээ ингэж нуглаад яг 10 шиг бол. Тийм байна. Бид нэр уусаа амьд байна. Тэгэл хамбаа хийчихсэн. Тэгэл дацгаа яг хөрмөр ингээл амарсан юмсан тийм. Тэгсэн чи бид энд тавьчихыг бид дуусгаж чадлаа. Одоо тийм дээ байна. Нэг юм байна. Биш хийхгүй. Бараг шууд зүгийн балт болсон найруулгаа. Тэгээ бид нөгөө самбаага хийсээр л байна. Одоо дуусна. Бид энэ дараа дүрт хийлээ. Амжилттай. Тийм үү. Тэгэхээр болсон. Энд яг 4 хүн л. Тэгээд дараад бичсэн юм дээ. Болсон нэг. Компьютер томограф гэж ирсэн. Тэгээд бид гадаа гарч байгаа. Нэг үсний гадаа харанхуй болсон байна. Нөгөө нь харж авч байгаа гарч ирсэн байх. Гэтэ та ямар хурдан явчаа? Төрөөнд л гээгээд Юм ихээр ингэдэг байхгүй юу? Юм их бахаар амар удаан. Би бол одоо амармаар байна. Одоо миний бие бол ерөөсөө биш үү? Найз одоо дуусгаад байгаад Шээс бидний ганц хүний ажил үзүүлээд байгаа. Шинэ таныг багсаа. Тэгэхээр өнөөдөртөө сайхан амарч байгаа. Жохон замдаа олон шийх баг шүү. За шээс нь болсон. Тэгээ өнөөдөр сайхан амарч тэгээ зөвхний ажил үзүүлээд сайхан онцлуулаад